За 2024 оноос 25 оны календарчлагдсан сургуулийн төлөвлөгөө туслахгцсан. За 1-р удирдлагын маань дадлах сургуульд амжилттай олж өнгөрлөө. За энэ удаагийн дадлах сургуульт маань болохоор сургуулийн орчинд галын аюулгүй байдал алдагдсан үед ямар арга хэмжээ авах вэ? Мөн нүүлгэн шилжүүл хэдийн хугацаанд хийх вэ гэх мэтлэн нөхцөл байдлыг тодорхойлж, за тэгээ мөн тодорхой үдирдэмжийн дагуу бол энэ удаагийнхаа дадлах сургуультыг бол бид бүхэн амжилттай бол хийж гүйцэтгсэн байгаа. За тэгээ нийт 2149 сурагч багш нарынхаа дунд бол энэ удаа амжилттай зохион байгуулагдлаа. За уг сургуультыг бол бид бүхэн хоёр шуурхай штабын ханг бүрэлдэхүүнтэй мөн хаан улд үүргийн 14-р ангитай хамтраад хоёр бодит кейс өгөгдөөд тэр бодит хоёр кейс дээр бол ажиллаж дадлах сургуульт бол амжилттай зохион байгууллаа. За тэгээ уг сургуульт маань болохоор энэ удаадаа бол гал түмрийн одоо үед авах арга хэмжээг зохиогцсон. Дараа дараагийн дадлах сургуульт маань болохоор тухайн авиахаа нөхцөл байдлаа уялдуулад газар хөдлөлт, за үер усны аюул, за мөн одоо цахилгаан хүчлийн нэр үүсүүд яг хөө гэх мэтчлэн 4 удаагийн нийтдээ бол дадлах сургуультыг бол зохион байгуулах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Ай гоос, тиймээс. Тэгэхээр энэ нь